Бидгүй энэ удаагийн дугаараараа студидтэй нэгэн хүндтэй 3 зочныг өрөө ирүүлээд байгаа. Агуу зүйл гэдэг бол энгийн зүйлүүдийн нийлбэр байдаг. Агуу ялалт гэдэг бол та нарын энгийн жирийн ялалтууд тэр дотроо өөрийгөө ялж байгаа ялалтаас. Хоёрхан цагийг чи магадгүй нэг англи хэлээд авчихтаа ч юм уу яг хичээлийн хийхдээ зарцуулж чадах юм бол тэр бол чамд өөрт чинь маш том хөрөнгө оруулалт болж үлдээл гэсэн. Эцэгчүүд үнэхээр би одоо хүүхдэд би бас туслах хэрэгтэй байна гэдэг ойлгож байна. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Та бүхэндээ энэ хүү орой мэндийг хүргэе. Манай өнөөдрийн глобал удирдагч ярилцлагын цаг иймхүү эхэлж байна. Энэ удаагийн дугаараас Харвард их сургуулиас Джон Кеннедигийн нэрмж төрийн удирдлагын ангийн Сэсили Тайлор хэмээх хатагта оролцож байна. За бүгдээрээ сайн байцгаана уу. Тэгээд өнөөдөр Харвард их сургууль суралцж байгаа манай төрийн удирдлагын нийтийн удирдлагын магистрийн хөтөлбөрт суралцж байгаа ангийн одоо нэг ангид суралцж байгаа Сэсили Тайлор гэдэг одоо энэ Америк эмэгтэйтэй өнөөдөр ярилцж байна. Тэгээд Сэсили Тайлор бол өөрөө Америк хүн, дээрэс нь одоо энэ төрийн бас байгууллагын чиглэлээр бас маш олон зүйлийг хийдэг. Дэлхий дээр нэг өдөр гэсэн тийм одоо төрийн бус байгууллагатай тэрүүгээрээ дамжуулаад одоо богино хугацааны видеонуудыг хийдэг. Тэрүүгээрээ дамжуулаад альва одоо нийгэмд болж байгаа, Америкийн хотуудад болж байгаа, дэлхий дээр болж байгаа хүмүүсийн амьдралыг, нийгмийн асуудлыг гаргаж ирэх, хүмүүст таниулах ийм бас сайхан үйл ажиллагаа хийж байгаа. Тэгээд Сэсилитайгаас ярилцж байгаа Монголын залуучууд бас Сэсилигийн хийж байгаа зүйлийг нийгэмд оруулж байгаа хувь нэмрийг танилцуулж байгаа баяртай. I decided to come to Harvard after working in the film industry for about 20 years. I had left college and didn't know what I wanted to do with my life, and someone suggested I try filmmaking, and I did. And I loved it, but it was a very challenging industry. And so I left and eventually came back when I was able to work in television, where you can have a more stable job for a longer period of time. And I discovered documentary filmmaking. And my first job was working with one of the former producers of the Michael Moore television series. And I really fell in love with documentary filmmaking because I had an opportunity to learn about different cultures, about public policy, about what our government was doing. I had an opportunity to learn about different cultures within the United States and without and outside of the United States. And it really gave me an opportunity to light up my knowledge about how I could be somebody that could participate in my community in a positive way. While working in television and in documentary, I also saw a lot of challenges that our world is going through, and I saw where a lot of youth were struggling to have opportunities. And to me, there's nothing more wonderful than seeing a youth find something they love and to just chase it with their heart and their mind, and to learn about the subject and to really find a relationship to whether that's wanting to work in the government, whether it's wanting to make social change, whether it's wanting to create a family. And so I really began to dedicate trying to make work that took into consideration how can we educate our next generation. And I realized that it was incredibly important for me to also overcome some learning curves that I had still. And one thing I hope forever, that I will always be a student, that I will always have the opportunity to learn. And so when someone said to me, come to the Kennedy School and continue to learn about what it means to be supportive to the youth and to educate youth with television and film and multimedia on the internet, I jumped at the chance.
баримтат киноны чиглэлээр медиа, хэвлэл мэдээллийн чиглэлээр нэлээд олон зүйл хийсэн юм хүн байгаа. Тэгээд залуучууд яг хуу ер нь бол бид хоёр ингээд ярилцаад хийж байгаа юмны талаар ярьж байгаа. Залуучуудын хөгжлийн асуудал төр нэлээд олон жил ажилласан. Залуучууд одоо юу гэдгийг зорилгоо тодорхойлоод ямар нэгэн зүйлд хүрэх зорилгоо тодорхойл тэрнийхээ төлөө одоо зүрх сэтгэлээ зарцуулаад ингээд тэр зорилгодоо хүрж ивэл надад тэрийг одоо ингээд хараа тэр хүмүүсийн амьдрал өөрчлөгдөж байгааг харах бол надад тийм сайхан гоё мэдрэмж төрдгөө. Тэгээд Кеннедигийн сургуульд ирсэн бас шалтгаан маань ч тэрэ гэд тэгж байна. And I think the lessons that I've learned are that one is to learn how to discipline my time, two, to always try and do my best, three, to be careful and thoughtful about what I say to the world, and to really think about how I'm speaking to my friends, my family, the people who are in authority, the people who are struggling. And the more I practice how I speak to the world, the more I realize that I'm practicing being the right kind of candidate for a school like the Harvard Kennedy School, because the Kennedy School is looking for people who want to lead. And their philosophy says that, those who lead seek to be of service to their communities, not seek to get what they can get from their community. Our president, John F. Kennedy, said, look for what you can do for your country, ask not what your country can do for you. And when I try to be the best leader, the most success I have is when I'm trying to be of service to my community. Тэгэхээр манай Сэсили бас гоё юм хэлж байна. Яагаад тэгэхээр Кеннеди, Харвардын Кеннедигийн төрийн удирдлагын сургуульд бол хүмүүс нэг тийм эндээс ямар нэг юм авах гэсэнтэй ч биш. Одоо нэрийг ашиглана гэхээсээ илүүтэйгээр энэ нийгэмдээ өөрийнхөө амьдарч байгаа улсдаа ч юм уу те ямар хувь нэмэр оруулж чадах вэ гэдэг талаас нь хүнийг харж авч байгаа. Тэгээд John F. Kennedy ерөнхийлөгчийн бас хэлсэн үг монголчууд ч гэсэн манай залуучууд маш сайн мэддэг. Улсын хорн надад юу өгөх вэ гэж бүү асуу, би улсын хорондоо юу бүтээх вэ гэж өөрөөсөө асуу гэж сайхан үг бол бас өнөөдөр ч гэсэндээ утга агуулга төгөлдөр хэвээрээ байгаа. Дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн боловсролыг эзэмшихийг хүсэж байна уу? Бид та бүхнийг мэдлэг цэвэрлсэн эдийн засгийг бүтээж, инженерийн боловсрол дээр тулгуурлан хөгжсөн оронд өрж байна. Энэ бол Тайван. Жил бүр Тайванд 100,000 гаруй гадаад оюутнууд суралцаар ирдэг. Олон төрлийн тэтгэлэг хөтөлбөрүүд, хос хэлний орчинд суралцах боломж, англи хэлээр хичээлээ 30-аас 100% сонгон суралцах боломжтой. Үн төлбөргүй хятад тэдний бэлтгэл тав. Хичээлээс гадуур олон төрлийн сонирхолтой клубүүдэд хамрагдаж, олон орны найз нартай болдог. Нөхөрсөг ард түмэн багш, ангийн найз нар байнга анхаарал тавьж туслахад бэлэн байдаг. Хямд зарлаар чанартай боловсрол эзэмших Тайваны сургалтын төлбөр, амжиргааны зардал харьцангуй хэвээр. Таны хайсан газар Тайван орон хүн байна гэдэгт бид итгэлтэй байна. Манай хаяг Монгол дахь Тайваны боловсролын төв. Удаас 99 тэгнэг 16 62 89 90 50 тэг 6 99 10 68 58. Дэлхийн боловсролыг Тайванд.
Уламжлалт аргаар савнд нь бүрсэн миний Монголын элгэн тараг. Бид хүн энэ удаагийн дугаараараа студидтэй нэгэн хүндтэй 3 зочногоор ирүүлээд байгаа. Агуу зүйл гэдэг бол энгийн зүйлүүдийн нийлбэр байдаг. Агуу ялалт гэдэг бол та нарын энгийн жирийн ялалтууд тэр дотроо өөрийгөө ялж байгаа ялалтаас эхэлдэг. Хоёрхан цагийг чи магадгүй нэг англи хэлээр давтахтаа ч юм уу яг хичээлийн хийхдээ зарцуулж чадах юм бол тэр бол чамд өөрт чинь маш том хөрөнгө оруулалт болж үлдэнэ л гэсэн. Эцэгчүүд үнэхээр би одоо хүүхдэд би бас туслах хэрэгтэй байна гэдэг ойлгож байна. Тэр хүмүүсийн амьдралд нөлөөлдөг гэсэн яг юунд нөлөөлдөг юм бэ? Эрүүл мэндийн тал дээр нь юм уу эсвэл боловсролын тал дээр нь юм уу? I think also the way I'm able to help youth, particularly in media, is to teach them how important it is to be professional in media and how critical it is to be on time, to be disciplined, to be focused, to understand the skill, to understand the safety precautions that are needed. But I think it's also really important to understand that the art of storytelling comes from our heart. And so if I can help youth understand what their heart is trying to say, that's a huge gift for me to get to watch. So I love doing that. Media has incredible power. I think you really touched upon it. We can say one thing with our face and it will say 1,000 words. When you see someone smile and light up with joy because they've seen their project come to life, if you've just built a boat or you have put together a room in the school or you've built a project all together, that is huge to watch the smiles. And in that moment of filming a smile, that will speak 1,000 words compared to trying to describe it sometimes. And I think that's really important to understand with media. You can say a lot more with media in a very short period of time because you have music and you have the visuals and you have language. So it's a mixed format that you really get to have fun playing with. Залуучуудын төрөүний асуулт яг ямар зүйлд нь нөлөөлөд байна гэхээр ерөнхийдөө хэвлэл мэдээллийн баримтат киногаар дамжуулаад богино хэмжээний ихтэй маш богино хэмжээний баримт киногаар дамжуулж нийгмийн залуучуудад өнөөдөр ямар асуудал тулгамдаад байгаа залуучуудын гол нь яг өнөөдөр амьдралд нь тулгамдаад байгаа хэрэгтэй байгаа боловсролын ч юм уу нийгмийн асуудал ч юм уу альва нэг асуудлыг гаргаж ирэх тэдний тэр дуу хоолойг сонсох тэгээд тэр дуу хоолойг сонсоод хэрэгцээг сонссны үндсэн дээр өөрийнхөө байгууллагаар дамжуулаад тэднэрт сэтгэл санааны ч байдаг юм уу боловсролын ч байдаг юм уу ямар нэгэн практик чадвар эзэмшигтэн ч юм уу туслах үйл ажиллагаануудыг хийж байгаа. Тэр агуулгаараа болол хүмүүс тэр талаасаа нөлөөлж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд ер нь бол яг би Сэсилигийн өөрийнх нь хийсэн тэр видеонуудыг ингээ үзсэн. Монголоос нэг секундын видео орсон байсан баха. Тэгээд яг дэлхий дээр байгаа маш олон хүмүүсийн нүүр царай амьдрал тэр видеогоор дамжуулаад нэг видео гэдэг бол 1000 үг хэлэхдээ тэнцэх хэмжээний түүхийг өгүүлдэгээл гэж хэлж байгаа юм л да. Тэгэхээр медиа гэдэг бол хэвлэл мэдээлэл гэдэг бол өөрөө маш хүчтэй. Тэрүүгээр дамжуулаад ямар нэгэн нийгмийг өөрчлөх, нийгэмд мессеж хүргэх ийм бас хүчтэй зүйлээ л гэж хэлж байна. За хэний амьдралд яг хэрхэн нөлөөлж чадсан бэ гэдэг талаас нь бас яриулвал их сонирхолтой байна. Бодит жишээг, тийм ээ? I have a couple of examples. I'm going to ask you, okay, which one might be most interesting for the youth that we're talking to today. I could talk about working with youth who are struggling to leave the gang life in the United States. So in the United States right now, we have a really severe problem with gangs, and the word gang has taken on a very violent meaning. And it's because we struggle with the amount of guns we have in this country and
So youth are getting guns and they're using them to protect themselves in violent communities. And they get to a point where they might join the gang between the age of 6 to 10 years old. And then around the age of 14 to 16 years old, they really want to leave gang life and they want to make a better life for themselves. Sometimes in the United States, our youth will have children at a young age, around the age of 20, 16, and they want to make a better life for their children. And it's really challenging because if you've been in a gang, you haven't been going to school, you haven't developed skills, and you haven't really had an opportunity to participate in a useful way in society. And so society doesn't want to hire you into a job and into making an honest living. So there's a program that I work with called Youth Build, and they have programs in the United States and internationally to work with youth that are finding challenges in their life. And some of the programs that we have in the United States, American cities, address this problem of leaving gang life. So what we did was we created an opportunity for youth to come to a specialized program to get a high school degree at an accelerated rate. And we also helped support them build job skills in the same time. And we helped them learn how to get leadership training, just like I'm learning here at the Harvard Kennedy School. And so we understood that teachers sometimes have a hard time teaching these students because it's a unique group of students. And so we decided we would help teach the teachers by making videos about the best practices in teaching students that have come from gang life. And so the students and I have brought together, and I trained them how to use cameras in one day. And we put the cameras together. We brought together 12 schools that are in Los Angeles, California, to talk about what it means to help youth leave the violent life of crime and to get a high school degree. And we taught the teachers how to be better teachers. And it was fantastic because the youth really had an opportunity to have a voice, to help others help them. And it was so fun to help them really bring this life to project. I felt like I was more of a consultant than I was the director. Томхон хотууд байгаа шүү дээ. Америк нэгдсэн улсын Лос Анжелес ч юм уу, Нью-Йорк ч юм уу, энэ томхон хотуудад бол яг тийм 10 жилийн хүүхдүүд бол ерөнхийдөө сургуулаас завсардаад ямар нэгэн тийм бүлэглэлт ч юм уу тийм зүйлд орчихсон байдаг. Тэгээ сургуулаас завсардсан амьдрал нь одоо гэр зөнчин болчдөг ч юм уу. Тэгээд гудамжинд гарах ийм нийгмийн асуудал бол маш том асуудал болцсон байдаг. Тэгэхээр одоо gang гэж хэлээд байгаа. Gang гэдэг нь одоо манайхаар одоо юу гэх юм те жаахан сахилахгүй хүүхдүүд ийм рүү орчиж байгаа байхгүй юу. Тэгээд тэр хүүхдүүдийг яаж тэд нар чинь за юу гэдгийг одоо 4 5 дугаар ангиасаа эхлээл ахлах сургуулаа төгсөх хүртлээр тиймэрхүү амьдралаар амьдарчаар ердийн хүмүүсээс өөр болчихж байгаа юм л да. Чи гудамжинд амьдраад янз бүрийн гэмт хэрэгт орооцолдоод ингэ явчихж байгаа хүүхдүүдийг яаж буцааж нийгэм рүү н одоо оруулж ердийн амьдралаар амьдруулах цаашдаа одоо ихтэй сургуульд яаж оруулах вэ? Энэ хүүхдүүдийн нийгмийн асуудлыг шийдэх айгүй том асуудал гарч ирсэн баг. Тэгэхээр тэрэн дээр эдгээр ажилдаг гэж байгаа. За тэгээд тэр хүүхдүүдтэйгээ бол одоо Сэсилигийн хувьд болохоор яг энэ хэвлэл мэдээлэл, баримтат кино хийх, хэвлэл одоо камертаа хэрхэн ажиллах вэ? Дижитал медиа чиглэлийн юмнууд дээр сургалт явуулаад тэднэртэйгээ цуг видео хийгээд ингээд бас хүүхдүүдэд тусалсан. Дээрээс нь яг тэр дунд сургуулийн багш нар жишээлбэл яг ийм амьдралаас орж ирсэн хүүхдүүдэд яг яаж хичээл заах хэвтэй, тэдний сэтгэл зүйн онцлог юу байдгийг тэднэрт одоо хичээлийг ердийн хүүхдтэй адилхан заахад хэцүү шүү дээ. Тэгэхээр тэр агуулгаараа хөтөлбөрөө яаж өөрчлөх хэвтэй, ямар одоо нөөц болцоог ашиглах хэвтэй гэдэг үүднээс нь интернетээр суурилсан тийм боловсролын хөтөлбөрүүдийг бас боловсруулж өгсөн. Тэгснээрээ бол одоо яг энэ хөтөлбөрөөр орж байгаа тэр
хүүхдүүдийн амьдрал бол нэлээд өөрчлөгдсөн. Илүү зарим нь бол одоо өөрсдийнхөө хөгжмийн одоо видео клипийг хийсэн гэж зарим нь одоо энэ чиглэлээр бас сонирхоод цаашдаа мэрэгжлийн ажил орох ч юм. Иймэрхүү чиглэлээр хүмүүсийн амьдрал бол тэр хүүхдүүдтэй бол ажиллах хүмүүс байхгүй байгаа. Гэхдээ манай Youth Build гэдэг одоо манай Сэсилигийн ажиллаж байгаа төрийн бас байгууллага бол яг ийм нийгмийн бэрхшээлтэй ийм айлын хүүхдүүдтэй ажилладаг. Тэгээд тэр бол нэлээд сайн амжилттай явж байгаа гэж байна. Дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн боловсролыг эзэмшихийг хүсэж байна уу? Бид та бүхнийг мэдлэг зүрэлсэн эдийн засгийг бүтээж, инженерийн боловсрол дээр тулгуурлан хөгжсөн оронд өрж байна. Энэ бол Тайван. Жил бүр Тайванд 100,000 гаруй гадаад оюутнууд суралцаар байдаг. Олон төрлийн тэтгэлэг хөтөлбөрүүд, хос хэлний орчинд суралцах боломж, англи хэлээр хичээлээ учраас 100% сонгон суралцах боломжтой. Үн төлбөргүй хятад хэлний бэлтгэл тав. Хичээлээс гадуур олон төрлийн сонирхолтой клубүүдэд хамрагдаж, олон орны найз нартай болдог. Нөхөрсөг ард түмэн багш, ангийн найз нар байнга анхаарал тавьж туслахад бэлэн байдаг. Хямд зарлаар чанартай боловсрол эзэмших Тайваны сургалтын төлбөр, амжиргааны зардал харьцангуй хэвээр. Таны хайсан газар Тайван орон хүн байна гэдэгт бид итгэлтэй байна. Манай хаяг Монгол дахь Тайваны боловсролын төв. Удаас 99-1 16 62 89 90 50 6 99 10 68 58. Дэлхийн боловсролыг Тайванд. Уламжлалт аргаар савнд нь бүрсэн миний Монголын элгэн тараг. Бид хүн энэ удаагийн дугаараараа студидтэй нэгэн хүндтэй 3 зочныг өрөөрүүлээд байгаа. Агуу зүйл гэдэг бол энгийн зүйлүүдийн нийлбэр байдаг. Агуу ялалт гэдэг бол та нарын энгийн жирийн ялалтууд тэр дотроо өөрийгөө ялж байгаа ялалтаас. Хоёрхан цагийг чи магадгүй нэг англи хэлээр давтахтаа ч юм яг хичээлийн хийхдээ зарцуулж чадах юм бол тэр бол чамд өөрт чинь маш том хөрөнгө оруулалт болж үлдээл гэсэн. Эцэгчүүд үнэхээр би одоо хүүхдүүдэд би бас туслах хэрэгтэй байна гэдэг ойлгож байна. Одоо богино хэмжээний баримтат кино хийж олон одоо залуучуудад хүргэдэг юм байна. Манай нэвтрүүлэгч гэсэн ер нь Монголын хэмжээнд байгаа залуучуудад бас илүү их урам зориг, илүү их итгэл бас одоо энэ нэвтрүүлгээс олон зүйлийг авах боломжтой зүйл байгаа шүү гэдгийг одоо бас хэлмээр байна. Тэгэхээр Сэсили та манай нэвтрүүлгээр дамжуулж одоо Монголд байгаа залуучуудад маань сайхан урмын үг хайрлаач гэж би хэлмээр байна. Well, I think it's easy to give words of encouragement to your group. I've heard quite a bit about your group from Ogi so far, and it sounds like the work that you're doing is fantastic. So I would say that the most important thing is to just keep at it, to not give up on yourself. Making media isn't always easy. It can take patience, and it takes a little bit of perseverance. And sometimes it requires that you become really patient with the people you're working with. And it's a group effort. There's never one person who's the winner when you make a project. It's always a team effort. And so I would just say, like, keep doing what you're doing because it's great. And it's an opportunity to continue learning through your life. And no one can take it away from you. And so except yourself. So continue with some discipline and continue to enjoy it, even when it feels challenging. Continue to exercise learning because the media world changes rapidly. The technology changes, as well as the way that stories get told, as well as the type of music that you can use. And so enjoy the fact that it's a professional world, but it's also an artistic world. And I wish you all very much the best of luck with everything. За тэгээд бүгдээрэнд нь Монголын залуучуудад амжилт хүсье. Тэгээд ер нь хэвлэл мэдээллийн яг энэ видео хийн энэ чиглэлээр ажиллана гэдэг бол их төвчээр шаардна. Дан ганц нэг хүний бас ажил биш, багаараа хийдэг ажил. Тэгээд дан ганц техникийн ч бас ажил биш, урлагийн мэдрэмж шаардна.
зүрх сэтгэл ордгоо. Тэр агуулгаараа бол залуучууд, хүүхдүүд, оюутан залуучууд маань ер нь Монголын залуучууд одоо хийж байгаа зүйлээ үргэлжлүүлээд улам сайхан хийх хэрэгтэй. Хамгийн гол нь төвчээр хатуужил, зорилгодоо үнэнч байх ийм жоохон хатуужил хэрэгтэй баха. Зорилгоосоо бууж өгч болохгүй гэдэгж байна. Тэгээд нэвтрүүлэгт зүгээр би ингээ бодоо суужилаа Сэсилитэй яриа сууж хахад бол бидний хувьд одоо яг энэ хэвлэл мэдээлэл гэдэг зүйл бол Монголд ч биш юу Америк нэгдсэн улсад маш их өөрчлөгдөж байна. Бид нэр дээр үед одоо нэг зурагт 90-ад оны үед бол нэг л телевизтэйс одоо өнөөдөр хичнээн телевиз Монголд гарч ирсэн байна. Тэгээд хууч одоо өнөөдөр сонин уншдаг хүн их цөөхөн болцсон байна. Телевиз үздэг хүний тоо маш их цөөхөн болсон. Тэгсэн хэрнээ интернет, фейсбુક дээр одоо байгаа хүмүүсийн тоо хэдэн саяараа нэмэгдэж байна. Өнөөдөр хэвлэл мэдээллээр одоо маш хурдтай тарж байгаа. Social media гэдэг юм ямар хүчтэй болж байгааг залуучууд харж байгаа. Тэгэхээр энэ юуг харуулж байна гэхээр өнөөдөр хүн болгон өөрийнхөө мессежийг, өөрийнхөө түүхийг тийм үү нийгэмдээ хэлье гэсэн зүйлээ энэ одоо агаарын бохирдол болохгүй байх гэдэг юм уу Монголд одоо ийм нийгмийн асуудал байна. Залуучууд хүүхдүүдийн асуудал дээр одоо төр ямар нэгэн бодлого барихгүй байх гэдэг юм. Юу гэдэг чинь одоо хин нэгэн хүний дам даржаад байгаа должин эмээгийн түүхч байдаг юм уу? Энэ түүх болгоныг бид нар нийгэмд хүргэжиж тэр нийгмийг өөрчлөх ёстой. Тэгэхээр тэр түүх болгоныг энгийн сошиал медиагаар, фейсбүүкээр, твиттерээр байдаг юм уу? Одоо Сэсилигийн хийж байгаа тэр дэлхийн дээр байгаа нэг өдөр гэдэг чинь One Day on Earth гэдэг юм те. Энэ чиглэлийн медиагаар дамжуулаад нийгмийг асар их өөрчилж болно. Зүгээр ингээд ярихаар айгүй энгийн юм шиг ирнэ. Одоо нэг видео хийнэхээр би ч гэсэндээ хийчин гэж байгаа юм хэвчтэй. Юм шиг мөртлөө цаанаа тэр видеоны цаана, медиагийн цаана агуулгадж байгаа мессеж гэдэг бол мянган үгнээс хүчтэй гэж хэлж байна. Тийм учраас манай оюутан залуучууд, манай глобал удирдагч дээд сургуулийн оюутнууд ч гэсэндээ ер нь Монголын оюутан залуучууд бүгдээрээ медиа, new media гэж яриад байгаа. Одоо шинэ үеийн энэ фейсбુકийн орчны, сошиал орчинд одоо нийгмийн өөрчлөлтийг урагшлуулах чиглэлээр өөрийнхөө түүхийг бичих, өөрийнхөө түүхийг нийгэмд хүргэх, бусдын түүхийг хүнд хүргэх тийм ээ. Тэр чиглэлээр зөндөө олон боломж байгаа. Тэгээ цаашдаа магадгүй Сэсилитэй манай глобал удирдагч нэвтрүүлэг бас хамтраад айгүй олон гоё түүхийг, видеонуудыг хийх бах. Нийгэмд бас гоё санаа, үзэл санааны бас шинжилэлүүдийг хийхэд хувь нэмэр оруулах бахаа гэж бодож байна. За ингээд бид нартай энэхүү сайхан цаг хугацаанаас хомслон байж ярилцсан Сэсили Тайлор хэмээх энэхүү сайхан хадагтад маш их баярлалаа. Thank you all. It was wonderful to have a chance to meet with you today, and I wish you all the very best. Thank you, Ogi. За баярлалаа. Ингээд дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Түр баяртай үзэгчтэй. Бид хүн энэ удаагийн дугаараараа студидтэй нэгэн хүндтэй 3 зочныг ирүүлээд байгаа. Агуу зүйл гэдэг бол энгийн зүйлүүдийн нийлбэр байдаг. Агуу ялалт гэдэг бол та нарын энгийн жирийн ялалтууд тэр дотроо өөрийгөө ялж байгаа ялалтаас. Хоёрхан цагийг чи магадгүй нэг англи хэлээр автахдаа ч юм уу яг хичээлийн хийхдээ зарцуулж чадах юм бол тэр бол чамд өөрт чинь маш том хөрөнгө оруулалт болж үлдээл гэсэн. Эцэгчүүд үнэхээр би одоо хүүхдэд би бас туслах хэрэгтэй байна гэдэг ойлгож